Шинэ влогдоо тавтай морил. Я бичлэг хийгээгүй вэ гэвэл аймар завгүй байсан. Шалгалт өгсөн гэж зөндөө болсоор би ер нь ойрд бичлэг хийж чадаагүй. Гол шинэ бичлэгээ хүргэж байхдаа үнэхээр их баяртай байна. Тэгэхээр энэ яг юуны тухай бичлэг бэ гэвэл Орос явсан миний бичлэг байгаа. Энэ та нарт үнэхээр их таалагдана гэдгийг би найдаж байна. Хэдэн хоногийн өмнө. Би үнэхээр энэ бичлэгийг толгоолч. Энэ манай аймар гоё чипс. За, одоо би дүү дэлгүүр рүү ороо баахан юм авчлаа. Дүү бид нар авсан чипс болохоор зурган дээр гарч байгаачлан хаан чипс авсан. Буухан дээр болохоор дүү бид хоёр хоёр ус, хоёр ундаа авсан. Дараагийн юм дээр дүү бид хоёр дөрвөн ширхэг эрзэн чихэр авсан. За, дүү бид нар авч явах шиндаан болохоор ийм бор шиндаан, ер нь л ийм. Би зусланд явж байхдаа бас хэрэглэж ирсэн юм аа. Тэнэг болсон байна. Үгүй. Дандаа ингээд өглөө босож ирэнгүүт хоолой сүйддэг аймар сонин сонсогддог. Би ямар ч тач ингээд нүүрээ будчихсан. Чи жоохон ингээд нүүрийн будыг маань харагдахгүй байна. Яна, одоо 2 цагийн дараа явлаа. Би ингээд бүх юм манайхан 3 чемодантай явж байгааг одоо 3-ын 3 чемодантай. Тэгээ бас нөгөө одоо нөгөө манайхан ингээд 3 Орос руу явхад 3 автобус явах байхгүй юу? A few moments later. Энэ цаг 4 яг болж исэн. Тэр үед би яг аймар хоцорхоо тийм хөөр юмны талаар ярьсан. Тэгээ миний хоол сүүц мэс учраас би ингэж дуу орж байгаа шүү. Найз бид одоо би мэд Юу суугаагүй. Дандаа сууч. 1 2 3. За. Би яг явна. Тайлмаар юм байж тайлж чадахгүй яагаад Миний бодол багцсан. байсан. Подволк шинээр авсан чи. Нэр мэдэхгүй. Өлөн гөрөл. Yeah. Өлөн гөрөл. Өлөн гөрөл. Өлөн гөрөл, өлөн гөрөл заа. За, одоо бид нар тоглоо сая аймар зөндөө мэрэ тоглоод Thousand years later. Ёо, явж л байна даа. Хөөх юм. Өнөөдөр цах диско чи. Тэр бид хоёр гоё юм хэллээ шүү. ши. Зочид буудалд бас аймар. За, Оросд очиж байгаа сэтгэгдэл маш гоё. Энэ нөгөө нэг он цагийн урсгал хийж байхгүй. Удаан дээр унтдаг. агуу хүмүүс шүү бид нар ч. Бүр өөрөөр бахархчлаа ш. Одоо бид нар ингээ хөдөлгөж байна. Шалгаал тэгээ гаргаад ирсэн. Тэгээ зундаа бид нар Энэний дараа би бичлэг хийж шууд унтсан, утсаа болиод тэгээ бүх гэрлээ унтраагаад бид нар бүр аймар унтсан. Тэгээ өглөө хоолнд оръё гээд бид нар орсон. Толгой ингээ хуцаад толгой Зайлаараа тэрний Би яасан юм? Би суудлаа авч Дөрөв баримтаа бударч юм уу? За бараг. 괜찮아. Би бүр хаягдчих. Google Maps-аас энэ барилга гарч ирсэн байхгүй юу? Тэгэхгүй тэгэхээр бэлэг тэмдэг барилга. Тэр одоо Тэр бор шарсан. Энэ Иркутск хот. Орос яаж байгаа. Чи нарта бомпари. Тийм үү? Гарта хөрвөө. Одоо задлах хоёр. Яа, миний үсэг алмас шиг харагдчих аймар алмас шиг харагдчих. Гурван нэг адилхан биш 30 төгрөг. Бид гурав э ми Ой, Энэ муухай юм бэ? Хаана Наа чи бүх удаа Би аймар халууц байна. Яг ингээд буудалдаа орлоо гэж баярлсан чинь ингээд бид нар мөнгөө бүр бүгдийг хураалгаад өгсөн байхад өрөө байхгүй гээд тэгээ бид нар аймар уурлаад юу гэсэн юм бэ? Эсвэл мөнгө аваад шууд зүгээр өөр буудал руу очих гэсэн чи чадахгүй юм уу? Буцааж мөнгө өгч чадахгүй гээд бид нар ёстой өрөө олохгүй. Тэгсэн чинь ашгүй нэг миний өрөө олоод нэг буудалд хоносон байгаа. Би одоо буудалд ирсэн. Сая бүр аймар их болсон. Тэгээ 4 5 цаг буудалд орж чадаагүй. Тийм ээ. Гэтэ хэцүү байсан гэж. Аймар хэцүү байсан. Гиш. Унтлагынхаа хувцастай ойр байгаагүй гиш. За. За, миний бичлэг үнэхээр сонирхолтой байсан бол лайк, subscribe дараад та нар дэмжиж өгөөрэй. Би бас ингээд part 2 2 гэж оруулахгүй бол edit лэхэд үнэхээр хэцүү байгаа учраас ингээд тасалж оруулж байгаа шүү. Арай бага юм шүү гэж бодож юм магадгүй. Миний бичлэг үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Баяртай.